байцгаанууд та бүхэндээ өнөөдрийн амгалан айлтгая. За өнөөдөр би хуучин шүү яг одоо ерөнхийдөө хэвлэмэл материал дээр байгаа зураг, график, зургийг яаж одоо тоон хэлбэрт шилжүүлэх вэ гэдэг талаар тэгээд энийг бол би өөрөө ашиглаж чаддаг. Гэхдээ ингээд ашиглахгүй 2-3 сар болчихгоот мартчихад байдаг учраас бас өөртөө зориулаад бичлэг хийгээд тавьчихсан билүү гэж бодсон. Тэгээд энэ ч гэсэн та бүгдэд бас хэрэгтэй болов уу гэж бодож байна. За тухайлбал яг ямар ажил хийх гэдэг юм бэ гэхээр нэг өгүүлэл харуулъя. За энэ ингээд нэг өгүүлэл байж байгаа. Шинжлэх ухааны өгүүлэл. За тэгэнгүүт одоо өгүүлэл дотор ингээд нэг сайхан график байж байгаа. Энэ график. За энэ график дээр бол одоо ийм 3 гадаргуу бол ингээ байгуулсан байж байгаа. Тэгэхээр энэ тоон өгөгдлүүд мэдээж энийг бол тоон өгөгдлүүдээр байгуулсан байгаа. Тэгэхээр тэр тоон өгөгдлүүдийг яаж энэ зургаас буцааж гаргаж ирэх вэ гэдэг талаар авч үзэх гэдэг юм. Өөрөөр хэлбэл одоо энэний дагуу x тэнхлийг явж байна. Дээшээ y тэнхлийг явж байна. Тэгээ x, y-гээс хамаарсан энэ цэгүүдийг л одоо тоон өгөгдөл болгож авмаар байгаа юм. Тэр яг уу бид нар бол яаж хийдэг байсан бэ гэхээр энийгээ сайхан ингээ скриншот хийж аваад автокад руу оруулж агаад тэгээд босоо болон хэвтэйгээр нь сайхан масштаблж агаад тэгээ ингээ дээгүүр нь дуурайлгаа зурдаг ч юм уу те зурчаад тэгээд тэндээсээ одоо тоон одоо нэг цэгэр ингээ огтлж байгааг ингээд сонгож авдаг ч юм. Тиймэрхүү байдлаар хийдэг байсан л да. Гэхдээ одоо жишээ нь энэ дээр нэмж график энтер зурах өөрийнхөө үр дүнгийг одоо ингээд зурах шаардлагатай боллоо гэж бодох юм бол заавалжгүй энэ мэдээллүүд бол тоон байдлаараа байж хэвээр энэ x, y дээр яг хэд харгалцаж байгаа юм бэ гэдгээр байж хэвээр. За ийм зүйлийг яаж хийх вэ гэдэг талаар авч үзсэн. Гэхдээ би болохоор жишээгээр юу үзүүлэх вэ гэхээр одоо энэ нэг ийм гадаргуу шүү дээ. Цул хар зураасаар зурагдсан. За энэнийг тоон хэлбэрт шилжүүлж харуулах гэж байгаа. Тэгэхээр миний ажил болохоор энэ 3 графикийг тоон хэлбэрт шилжүүлэх биш, энэ доотлолт нээж байгаа энэ гадаргууг гэсэн. Гэхдээ ерөнхийдөө бол ажилбар бол адилхан. Тэгээ би бол нэг илүү юм хийх гэдэг байгаа. Юу гэхээр би одоо энэ байж байгаа энэ хар зураасаар хийж байгаа энэ геометрийг тор хэлбэрт шилжүүлж тухайлах гэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ бол хатуу хэсэг. Энэ хэсэг нь болохоор тэгээд усч байж болно, агарч байж болно юм шингэний орон зай. Энэ доотлол нь болохоор хатуу хэсгийн орон зай гэдэг. Тэгээ энийг бол загварчлах гэдэг юм л та. Загварчлаа дараа нь гарч ирсэн үр дүнгээ энэ гуравтай харьцуулах гэдэг. Тэгэхээр эхний удаад бол надад энэ доотлын цул хар зураас л шаардлагатай болж байгаа. За тэгэхээр одоо энэ зургаа бол сайхан скриншот хийгээд хадгална эхлээд. За энэнд бол PDF байж байгаа. Хэрвээ та нарт ингээд скан хийгээд ядсан зураг хэлбэрээр байж байгаа мэдээлэл байж байгаа бол шууд тэрийг ашиглана. За скриншотыг бол ингээд хийчихвол эсвэл компьютерийн скриншотоор зураг болгоо хадгалчихвол. За би бол ингээд зураг болгоо хадгалсан байгаа. За энэ байж байна. Энэ байж байна ингээд. За энэ дээр би нэг нэмэлт хэдэн зураас татсан ба. Яг тэгэхээр одоо энэ яг гол бол 0.5 биш 0, ийшээ бол 0.5, ийшээ хасах 0.5. Тэгээд яг энэ b гэдэг энэ цэгийн дээдлэлт нөгөөд координатын хэлэл маань яг хэд юм бэ гэдг нь бол мэддэхгүй. Тэгэнгүүт автокад руу оруулж агаад скейлдж агаад олсон ба. Тэгээ энэ дээр жоохон хажууд шин 0 цэгээ аваад тэгээд ингээд дээшээ яхаар ингээд тэнхлэгээ ямарч байсан зурцсан ба. За тэгэхээр ямар програм ашиглах вэ гэхээр янз бүрийн ийм графикийг тоон хэлбэрт шилжүүлдэг ийм програмууд гэж байгаа. Тэгэхээр энэ програм бол айгүй их одоо шаардлагатай байдаг. Лабораторийн судалгаа туршилт мөршилт явуулж байгаа тохиолдолд бол зайлшгүй шаардлагатай байдаг. Тэр нь плотижтайзер гэдэг хамгийн энгийн тэгээд нээлттэй их өсвөртэй юм програм байгаа. Тэгээ энийг бол татаж аваад суулгачих хэрэгтэй. Энэ бол интернет дээр байж тэгээд плотижтайзер гэдэг хайнгууд source code ч юм уу тиймэрхүү сайтууд дээр л байж байгаа. За ингээ програм руу оръё.
За програм руугаа оронгууд за ийм цонх гарч ирнэ. За энэ дээр файл гэж дараад open гэж дараад за нөгөө зургаа оруулж ирнэ. За манай зураг бол энэ байж байна. За ингээд зургаа оруулаад ир ямар ч байсан. За зургаа оруулаад ирсэн нэлийн том зураг байна. Тэгэхээр багасгачих. Жон багасгая. Тэгэхээр энэ out гэдэг дарангууд ингээ багасчих. За ингээ багасгаад ямар ч дэлгэцэндээ оруулаад ирлээ. За одоо энд ингэж энэ дээр choose most negative end of x axis гэж. Тэгэхээр энэ бол x тэнхлэгийн хамгийн бага цэгийг сонгоо гэж. Тэгэхээр манай хамгийн бага цэг бол энд гэж үзэж байгаа. За энийг ингээ сонгочих. За тэгээ утгыг өгч. Утга нь бол 0 байна. За тэгээ хэрвээ энэ x тэнхлэгч нь логарифмын хуваарьтай бол лого ингээд сонгочихно. За x-ийг y-тэй калибрац хийх бол энийг чагталчихна. Тэгэхээр энийг бол сүүлд нь тайлбарлая. Яг калибрац гэдэг нь бол нөгөө y аль нэг тэнхлэг нь бол яг ижлэхэн масштабтай. Гэхдээ нөгөө тэнхлэгийн ингээ масштабыг өөрчлөөд ингээ дахин хэмжээд байх тиймэрхүү зорилгоор яадаг. Тэгэхээр биднэрт бол энэ хоёр бол хэрэггүй. Тэгээд саяны цэгийг болохоор y-ийн хамгийн бага цэгээр авч үзэхүү гэж байна. Тэгэхээр team A гэдэг окей дарч. За тэгэхээр y-ийн хамгийн бага утга нь бол бас 0 байна. Хоёулангийн 0-оос эхлүүлээ гэж. Гэхдээ энэ дэлгэцэн дээр бол асах 0.3 хавцаа хэлж байгаа шүү дээ. Яг гоо тэр бол дараа нь иймэрхүү график зурхтаа юу ачиж болно. Иймэрхүү байдлаар тохируулах гэж болно. Одоо бол 0 гэж өгөх гэдэг. За 0 гэж өгч. За дараагийнх нь юу авах вэ гэхээр x-ийн хамгийн төгсгөлийн цэгийг сонгоо гэж. За тэгэхээр x-ийн хамгийн төгсгөлийн цэг одоо энэ хавцаа гэсэн үг шүү. Миний маус бол харагдаж байгаа. Миний гар их хурдан хөдөлдөг болохоор та хэд миний маусыг алдчих магадгүй. За энд байна. За энэ дээр ингээд дарч. За миний зорилго болохоор юу гэхээр нөгөө энэ геометрийг тухайлах гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр тухайлна гэдэг маань энэ геометрийг бол торнууд тухайна. Тэр надад хэдэн ийшээ одоо x тэнхлэхийн дагуу хэдэн тор хэрэгтэй гэхээр би бол одоо 140 тор хэрэгтэй гэж үзье. За яг энэ бол ингээд x-ийн дагуу хурд 1.4 м байхгүй юу. Тэгэхээр 1.4 м-ийг 140 торонд л тухайлна гэсэн үг л дээ. За 140-ийг өгчээ. За дараагийнх нь болохоор y-ийн хамгийн их цэгийг сонгоно. За тэгэхээр тэр нь бол энэ байлж та тийм ээ. За энэ дээр ингээд дарчээ. За энэ дээр бол ингээд 0.3 0.2 алдааг болдог. 0.3 0.2 ингээд 0.5 байна шүү дээ тийм үү. Тэгэхээр 0.5 гэж 50 тор байх хэрэгтэй гэсэн. Гэхдээ энэ нэг жижигхэн зай дээр алдаа хийчлээ шүү. За энийг яаж аргалах вэ? Хэдэн тор байж болох вэ энд жижигхэн зайд? За юуч ахаад эхэлчихье. Ахаад эхлэе. За new гэж сонгочихъя. Open. За би юун дээр алдснаас тайлбарлаж өгнө. Энийг хаачих. За би юун дээр алдсан бэ гэхээр одоо y-ийг тэмдэглэх гэсэн чинь y-ийн хамгийн бага цэг нь бол уул нь энд байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр би энд алдчих. Тэгэхээр эндээс эхлэх хэрэгтэй гэсэн. За x-ээ энэ дээр 0 гэдэг өгчээ. За y-гээ бас тэн дээр 0 гэдэг өгнө. За тэгэнгүүт за энд бол нөгөө x маань 140-оор байх хэрэгтэй. За энд болохоор за y-ийн хамгийн их цэг байх хэрэгтэй. За энэ нөгөө хоорондох энэ жижигхэн зайг би мэдэхгүй болохоор 0.3 дээр x y-ийн 0-ыг бол давхцуулах хэрэгтэйсэн. Түрүүнд тэрийг тэг хийлгүүгээр алдчих. За тэгэхээр y-ийн хамгийн их цэг нь болохоор одоо нэмэх 0.2 дээр байгаа. Энэ чинь 0.5 м гэдэг чинь 50 тор хийх хэрэгтэй гэсэн. За ингээ окей дараад за x-ийг бол x-ээр нь тэмдэглэжээ. За энэ болохоор нэг x y-ийн тэнхлэгийнхаа нэрийг өгч байгаа.
Тэгэхээр таны график дээр x нь одоо арай өөр нэртэй юм бол тэр нэрээр нэгжүүлнэ. Y нь өөр нэртэй юм бол тэр нэрээр нэгжүүлнэ. За энэ удаад бол зүгээр x y-гээр нэвчээ. За ингээд ямар ч байсан x y тэнхлэгээ өгчөж байгаа. За тэгэх юм бол одоо энэ дээр энэ дотор байгаа ямар ч графикийг ингээд одоо ингээд зураад дээрээс нь давхрал зураад авахд тоон өгөгдөл нь бол яг одоо анх график зурхтаа ямар ухаар өгцөө тийм ярил гарч ирнэ гэсэн. За одоо би бол энэ нөгөө цул хар зураасаа зурна. За эндээс эхлэе. За ингээд ойр ойрхон цэгүүд аваа авчнаа. Буцаад энд нэг хатах хэвээр. За ингээд хатгаа авчих. Би нөгөө энэ геометрийг тухайлах гэж байгаа учраас энэ хар шугам өөрчлөгдөж байгаа хэсэгт л айгүй олон цэг авсан дээр тэгэх болохоор нэг хэд нэг жоо наривчлал муутай болчихдөг. За энэ хэсэг бол шулуун байх гэж бодоод тасцсан чи арай яг график дээр шулуун биш юм шиг харагддаг. За ингээд шулуун хэсгүүд бол арай жоохон хол авчиж болно. Гэхдээ та хэд бол жишээ нь график тоон хэлбэрт шилжүүлж байгаа бол одоо энэ цэгүүд шүү дээ тийм үү? Энэ цэг болгон дээр л дараад авчихна гэсэн үг шүү дээ. За минийх бол одоо ингээд баг дуусчихъя. За сүүлийнх нь бол эдгээр байна. За ингээд дуусчлаа. За дуусчаад яах вэ гэхээр тоон гэдэг дээр дарна. Тоон. За энэ дээр дарна. Дарангууд одоо ингээд сая галс гараад ирлээ л дээ. За энэ шууд автоматар гарч ирнэ. Энэ digitized points гэдэг. За тэгэхээр энэ бол ингээд нөгөө x y-ийн чинь нөгөө координатууд нь ингээд байж байгаа. Тэгэхээр одоо энийг бол ингээд копидод авчна. Копидод авчна эсвэл энийг бол save as гэдэг ямар нэгэн файл болгоод хадгалчихвол за би бол зүгээр копидод авчих. За тэгэнгүүтээ би нөгөөхөө тухайлах газар авчираад за текст файл болгоод хадгалчихъя. Data гэдэг. Data гэж байгаа юм байна шүү дээ. За new data гэж. За ингээд ороод за ийшээгээ copy чи. За энд би нэг засвар хийх гээд байгаа маа. Тэр нь юу вэ гэхээр энэ хасах 0.8 гэж бол байхгүй. Энэ бол 0 байх хэвээр. Энэ бас 0 байх хэвээр. Энэ 0 байх хэвээр. За энэ бол мэдгүй. За ингээд хасгуудыг бол би 0 болгочихж байгаа. Яг тэгэхээр хасах руу бол тоороогүй шүү дээ. За ингээд окей гэж save. За одоо би тухайлах гэдэг програм маань ийм geo гэдэг нэртэй програм байгаа. Портран програм. За энийг бол би бичээгүй манай Япон багш бичсэн байгаа. За нэг ийм програм байгаа. Тэгэхээр энэ бол 2 болон 3 хэмжээст геометрийг тухайлдаг. Тухайлж одоо тор үүсгэх гэх юм уу? Тор үүсгдэг ийм програм байгаа. Өөрөөр хэлэх юм бол тооцон бодох шингэний динамикийн загварчил үлдэхийн тулд эхлээд геометрийг бол тухайлсан байх хэвээр. Тэрийг хийдэг гэсэн. Тэгэхээр энд бол нэг энэ програмд чухал одоо мэдээллийг бол энэ контрол файлаар өгнө. За тэгэхээр энэ мэдээллүүдээ бол copy доод энэ контрол файл дотор яг энэ хэсэгт бол хуулна. За энэ хэсэгт нөгөө x y-ийн ч мэдээлэл энэ хэсэгт л өгч байгаа гэсэн үг л дээ. За тэгэнгүүт одоо энд хідэн ийм өгөгдлүүд байж байгаа. Тэгэхээр энэ дотор бол хамгийн чухал бол энэ 16 гэдэг байгаа. 4-р баганд цэгийн тоо буюу мэдээний мөрний тоог оруулаа гэж. Тэгэхээр мэдээний мөр бол 42
ингээд 7-оос эхэлсэн гэдэг чинь 42-оос хасдаг нь 6 гэсэн үг. 6 буюу дээдлийнх нь гэсэн үг. Тэгэхээр ингээд 36 мөр тоо байгаа юм байна. За энэ бол мэдээж энэ дээр бол бас харагчлаа. Энэ дээр бол юу н байхгүй юм байна. Мөрний дугаар байхгүй юм. За 36 гэдэг өгчөж байгаа. За энэ болохоор x тэнхлэгийн торны тоон дээр 10-ыг нэм гэж байна. Тэгэхээр бид нар бол 140 байна гэсэн шүү тийм үү. Тэгэхээр 140 дээр 10-ыг нэмэхээр 150 болчихж байгаа. За ингэж өгчөж байгаа. За энэ болохоор y тэнхлэгийн нүдний тоо гэж. Тэн дээр 10-ыг нэм гэж. Y нүд болохоор манайх бол 50 шүү дээ тийм үү. Тэгэхээр 10-ыг нэмээд ингэж 60 гэдэг өгч. За ингээд контрол файл нь бол болчихж байгаа. За энэ програмыг бол ажилуулна. За ажилуулахдаа ifort geo гэдэг ингээд энэ нөгөө портроны кодоо бол хөрвүүлэх хэрэгтэй байгаа машиныг ил рүү. За ингээд geo.exe гэдэг хөрвчлөө. За тэгвэл энийг бодуулна. За бодоод энд finish гэдээ дуслаа. За бодогчлаа гэсэн үг. За бодогдоод гарч ирсэн үр дүнгийн энэ transform гэдэг програмаар харна. За энэ тухайлах үйлдэлийг бол та хийхгүй гэж болно. Энэ бол надад хамаатай юм байна. За энэ grid гэдэг энэ файл бол саяны үр дүнгээр бол гарсан байна. За энийг ингээд нээгээд үзэх юм бол ингээд нөгөөх чинь ингээд гараад ирчих. Саяны нөгөө геометрийн тухайлалт гэсэн ч одоо энэ шүү дээ. За хажуу жишээ бол 140 явна. За энийг бол H нь бол 140 юм байгаа юм. V нь бол 50 юм байгаа юм. За нэг иймэрхүү л. За 280 жоохон томоор үзэх юм бол 100. За иймэрхүү болсон байна. Одоо энэ 0 гэдэг бол хатуу гэсэн үг. Энэ 1 гэдэг бол шингэн байж болно гэсэн үг. Тэгэхээр бол одоо яг энэ геометрийг бол за ингээд тухайлчиж болж байна. За баярлалаа. Таны нөгөө авсан мэдээлэл дээр нэг жоохон нэмэлт хийчихье гэж бодлоо. За мэдээлэл ингээд авчлаа. За нөгөө new data гэдэг ингээ мэдээлэл хийж байгаа шүү дээ. За энэ мэдээлэл дээр яаж график байгуулах вэ гэдгийг нэг тайлбарлаад өгч. За энийг бол Excel дээр оруулж байгаа график байгуулчих болно. За би болохоор энэ GNU plot гэдэг нэг програм байна. GNU plot. За энэ програмыг дуудаж авчираад график байгуулж үзье. Тэгээ нөгөөтгтөө маань адилхан харагдах нь үгүй юу гэдгийг л одоо үзүүлэх гээд байна л та. За энэ графикаар энэ програмаар график байгуулахын тулд эхлээд нөгөө фолдерынхаа байрлалыг заана. За нэлээд уншиж байна. Яагаад уншаад байна? Уншдаггүй давуулна. За ороод ирлээ. За ингээд энэ дээр болохоор ингээ фолдероо заадаг чинь. За ингээ фолдер ороод ирлээ шүү тийм. За тэнгуут new data гэдгээр график байгуулах гэдэг. За float new data text using нэг 2 дугаар мөрийг ашиглаад. За ингээд нөгөөч одоо ингээ график чинь ингээ гараад ирж. За жоохон ингэж. За одоо бол ингээ цэгүүд л харагдчих тийм. Тэгэхээр энийг хэдүүлээ with line point таагаар байгуул. Тэгэхээр ингээ ийм гараад ирж байгаа. Тэгэхээр бол яг бид хэд бол яг л авсан байгаа шүү дээ тийм үү. Төрөний нөгөө энэ график шүү дээ. Энэ графикаас л одоо татаж авсан цэгүүдээр одоо ингээ график байгуулах юм бэл юм л болж байгаа. За ийм л байна да. За жинхнээсээ баяртай.